Кабин. Агаар жуулагчтай, битүүмж сайтай энэхүү Fox кабин нь Европ, Америкийн аюулгүй ажиллагааны стандартыг хангасан. Сэлгэр том цонхнууд нь бүх талын үзэгдэх орчныг халахлахгүй бөгөөд өрмийн бүх өнцгийг нарийн хянах боломжийг олгодог. За, дотроо бол өргөмтлөг дотроо бол дуу чимээ бол багатай. Зунд бол кондишн сайтай, өвөл бол пар савлийдэг, дулаахан, тохилог байдаг. Хамгийн гол нь одоо хүн ажиллаж байгаа юм чинь өргөм тохилог байвал айгүй тухтай байдаг. Энэхүү өрмийн машиныг та бүхэн 15-аас 20% урьдчилгаа төлбөр төлөөд Хаан банк, Худалдаа хөгжлийн банк, Капитрон банкны 1.4-өөс 1.8% хүүтэй зээлээр авах боломжтой. Харилцах утас 70 16 70 18, 90 тэгдэг 70 18, 91 91 70 19. JK Drilling Machinery компани албан ёсны дистрибьютор Цэцэн Глобал компани.